Яа. Бүч гол руу нэг. Гол руу хоёр юм шиг. Гол руу тэврээ. I got supplies. Watch out. Баруун чинь авах гэж шүү. Чи гол руу ороод. Ханай. Хэлэн ап юм. Дос дос дос. Дэгдэл чи кар баар. Хүний байлтгач. Ганц л шүү. А нэг нь тийм уулын дээр байна шүү. Тэг чи хэр мартын дээр. Яг нэг. Энэ. Тэг. Одоо энэ өндрийн дээр. Аа нөхөх юм. Гол юм. Дээдлийн голын зургаагийн дэвэл дээр ирсэн. Тэг энэ цэгэр байшингийн. Цэгэр мартын байшингийн дэвэл. Уран цаг баран дөрөнд. Үсээ болсон. Болсон болсон. Энэ мото. Нийлээд нийлээд. What the fuck? Нах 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 нах. Одоо шалч. Дөө бач бач. Одоо шалч. Тэв тэв. Одоо шалч. Я эсэтер очлоо. Дайрын нам авч. Явахлаа. Оо. Гит. Өпи ганцараа ам аа. Кап биш. Оо, бус. Татуу процесс. Кофтэн би. Кэсэх болно. Нэг юм шиг. Тэр ачаа наа гэсэн юм гомшиг. Энэ талаас хараа 2-3 баг. Нөгөө талын амруу 2-3 баг ирж байгаа шүү гэсэн үү. Тэр хоёр дээрээ тоцсон гэж байна. Тонгоо таарлаа. Би тоонгүй. Нэг тал толгоо. Тэр дууг нагалчих. Би дуу дурангуй. Нин цааны гацсан юм байна. Watch out. Тарх. Тэр баг одоо хөдлөж чадахгүй дээ. Энэ амд дээр өлчих. Өнөөдөр гээд бичлээ. Watch out. Watch out. Оо цаон гоё шүү. Маш өрөлдөр. Тарх. Watch out. Малцно. Чабешт. Watch out. Юу надаа? Баран талаас чи машин зүүн талаас чи. Watch out. Тэр. Хан мидийн хан нисэн байж хэ. Watch out. За дэрэс коорлог гол байх. Ба шилтэр ха доторч ороод ирэх. Хүү хүү хүү. Яах юм бэ? Яа, айц ацлаа.
Watch out. Miss, miss. Watch out. Mark the location. 바로 다른 거예요. 바로 마신이 있을래. 붙을지 들어라. 붙을지. 이 남의 호텔지. 근데 드릴 때 마신아 운동 누가 할 때도 꽉 흐르겠다. 아이가 일치래. 어이 다시 다시 안 들어. 그렇죠. 맞죠. 이제 빨리 일치. Watch out. 일진 가서 어왔죠. 누군 들어갔어? 누구 안 보여? 대수야, 나 남친. 아, 저거. 들어라. 뒤에 다 화를. 나도 이제 하나. 인다 Watch out! Ой, дор шилтер дотор хүн дуугарч байна. Watch out! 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 Я ч өөрөө нэгтлээ байлаа. Дос. Аа, кэтэн юм шиг. Ойн таа. Уя. Цаашаа хараад байл шүү дээ. Бал дээр буур. Тэр одоо. Ээ, нохш. Тэт. Яа, тэгэх нь. Алла, алла, алла. Кит, кит. Мэ. Нэг слохтад оруулаа. Тэр баруун дэдлэг бууд тэгвэл. Тэр дас нь ятаа бууд. Watch out!